бид эх орондоо хайртай, эх орныг шатаж, байгаль их мэн үлхийг Монгол хүмүүр хараад төвчээгүй учир түмэн болноо урайлан дуудаж байна. Бид эх орондоо хайртай, рок попын нэгдсэн хандмын тоглолт 2017 оны 9-р сарын 2-нд 18 цагаас төв цэнгэлд хүрээлэн зохион байгуулна. Тасалбар борлуулалтын орлогыг гал түмэртэй тэмцэх, техник хүч хэрэгслийг нэмэгдүүлэх, галын аюултай тэмцэхэд зориулагдах болно. Нэг сэтгэлээр хувь нэмрээ оруулцгаая. Тасалбарыг цахимаар тикет чигэмэн 1918 тэгтэг үнгүй хөргөн. Завлах хуудас 8887-6767 9-13-9-33 эх хорон тань дуудаж байна. Монголын рок-опын нэгдсэн тоглолт 9-р сарын 2-нд төв цингэлд хүрээлэнд 18 цагаас.